Yeah. The insurance is not a factor. Emergency mode of the young father. So, in an energy of the deal of the United States. Without moving the day has some uncertainty, which there are only should be blocked each other. Archangel also. We can say about some of the best. Given the normally with the other thing computing system, operation system oriented by that output, giving Microsoft Windows, Mac, 그렇게 비다슨 Android, Google, 인터넷 소리선 시스템이었죠. 이 시스템 낼때 учраас тэрнээ хүн хэрэгцээтэй програм хийсэн хүмүүс тийм Монгол залуучууд олон болж тийм далаад Монгол агуулга контент хүний хэрэгцээг зориулсан програмыг хийдэг. тэрийг хүмүүс бодлож авдаг. Ганц даралтаа өчтөр тэр холбооны ерөнхийлөгч миний хажууд байсан. Бүтээгдэхүүн чаавал надад Android хоёрыг үзүүлэхгүй юу? ийм юм одоо хамгийн сүүлийн бүтээгдэхүүн өчтөр хийсний бүхний бүтээгдэхүүн байгааг хийсэн. Тэрнээс би зургийг хийгээд нэг Android учраас энийг шууд авдаг. Энийг хадагад энийг хийгээд програм авсан харуулъя. Энэ Монгол залуу хийсэн програм. Энийг наваад 70,000 тооцсон хүн болов уу гэж хэлж ирсэн. 70,000 хүнийг аваад төлөд аваад байгаа зэрэг хүчин нийт мөнгөтэй болж байгаа. Энэ юу нэгтэй Police Light гэдэг нэртэй програм байна. Тэгсэн чинь энэ програмыг гадаадд хүмүүс шүн илэрхийлдэг. Эмэгтэй хүн одоо машинаар явж байгаа хүн гээд машин дээр тавьж байгаа тэгээд энэ шүү компьютертэй холбоод яг цагдаа шиг дуугаар. Тэгээд хүнийг айсан цоцсон үед нь яг юм гардаг юм програм. Олон програмын зөвхөн нэг Монгол хүүхдийн хийсэн програм энэ байна. Тэгэхээр би юу хийх гэж ихтэй зэрэг энэ өөрчлөгдөж байгаа орчин ертөнцийг ихтэй зөв та бүхэн харж байгаа тэрний хэсэг бид нар байна. Энэний тухай техникийн өнөөдрийн нөхцөлийн тухай би болгож ярихгүй. За болгож би юу ярих гэж ихтэй зэрэг өнөөдөр би шинэ ерний шинэ үйлдвэрлэл шиг шимжээ. За энэ бол мэдээж ихэвчлэн судалгаанууд ялангуяа Harvard-ийн сургуулийн сүүл гаргасан баримтчгуудын тулгуурлаж байгаа бас та бүхэн цаг зарцуулаад ирж байгаа юм чинь шинэ юм ярих гэж би бодож бэлдэж хийсэн байгаа. За өнөөдрийн лекцэд энэ агуулгын тэмдэглэлийг ийм юм ярих. Нэгдүгээр мэдлэг буюу би дээр та бүхэн хэрэг болж магадгүй англи хэл дээр энийг хийсэн байгаа өөрөөр монголоор ярих. Энийг би зургатаар гаргаж ойлгож байгаа. Та бүхэн манай вебсайтаар энэ материалыг хүргэн гэж ойлгож байгаа. Тийм учраас энэ хоёрсон ерөнхийдөө энэ байгаа ихэнх хүмүүс bilingual, trilingual гэж ярьдаг байна. Тийм хоёр гурванчтай хүмүүс байгаа учраас аль нэг хэрэг болох байх гэж бодсон үдээс нэг бэлдсэн. За ингээд өнөөдөр би эдийн засгийн онцлогийн тухай, өөрчлөлтийн тухай, эдийн засгийн зүгээс хармаар байна нэгдүгээр. Хоёрдугаар энэ эдийн засгт ажиллаж байгаа манлайлагч гэж хэлбэ. Тэр хүнд ямар зам төлөв байх ёстой вэ? Дараа нь ямар чадвар байх ёстой вэ? Гуравдугаар энэ хоёрыг нийлэхэд ямар дөрвөн үндсэн үүргийг гүйцэтгэх болж байна вэ гэдгийг та бүхэн төлөвлөхийг оролдъё. За ингээд мэдлэг буюу шинийг санаачлах эдийн засаг. За та бүхэн янз бүрийн эдийн засгийн ангиллыг үзсэн. Энэ график дээр Jeffrey Sachs-ийн улс орны нийгмийн хөгжлийг харуулсан дөрвөн үе шатыг харж байна. Энэ дээр болохоор зөв ер нь эдийн засгийн улс нийгмийн хөгжлийг дөрөв хувааж байгаа юм. Нэг нь зах зээлчийн өмнөх эдийн засаг. Хоёр дахь нь зах зээлийн эдийн засаг. Гурав дахь нь үйлдвэрлэсэн эдийн засаг. Би тэр commercialization гэдгийг зах зээлж хийж байгаа шүү дээ. Гурав дахь нь индустриализаци буюу үйлдвэрлэсэн эдийн засаг. Дөрөв дахь нь мэдлэг тулгуурсан эдийн засаг. Ингэж хувааж байгаа. За энэ график дээр та бүхэн харж байгаа. Ер нь бол энэ үйлдвэрчин гэдэг маань юу гэсэн юу зах зээлчин гэдэг маань юу гэсэн үг вэ гэхтэй зэрэг тэр зах зээлчин өмнөх нь бол хөдөө тосгол байгаа хүмүүс өөрсдийнхөө юуийг найруулж болох хэмжээг зах зээлж байна гэж байна. Зах зээлжид яг бүрэн одоо манайх бий болох зах зээлчийн дараагийн үйлдвэрч хоёрын гол байна гэж үзэж байгаа.
За энэ үйлдвэрч би энэ тухайг удаа Чилид очсныхаа дараа санхэтэн гэж өгүүлбэр бичээд Facebook дээр тавьсан чинь нэг монгол залуу та заавал ийм үеийг дамжуулах шаардлага байна Монгол. Одоо шинэ эдийн засаг байгаа тэрний элемент нь ороод ирсэн байна шүү дээ. Энийг та юу гэж бодож байна вэ гэсэн асуулт тавьсан байсан. Би тэр бол үнэхээр зөв асуулт тавьсан гэж бодож байна. Тийм учраас би энэ дөрвөн үе дотроо яг энэ хэсэгт нь Монгол байна гэж ихэд хэцүү байгаа. Яг л манайх үйлдвэржлэхийнхаа эдийн засгийнхаа үйлдвэржих эдийн засгийн ихний суурин дээр байгаамаа гэж хэлэх гэсэн. За дараагийн графикт яг энэ дээр тэр өнөөдрийн Монголын эдийн засаг дотор байгаа үйлдвэржиж байгаа эдийн засгийн 3 үе шатыг харуулж байгаа. Энийг зүгээр тавчхан ярьчих. Эхнийх нь болохоор хүчин зүйлийг тулгуурласан байдаг. Хоёрт нь өгөөж тулгуурласан байдаг. Гуравт нь шинийг санаачлах тулгуурласан буюу мэдлэг тулгуурласан эдийн засаг гэж ярьдаг. Өнөөдрийн нөгөө технологийн өөрчлөлт аюул хурдан явж байгаа учраас А-гийн дамжаад, Б-гийн дамжаад, C-гийн дамжна гэсэн энэ аксиом алга болж байгаа. Бүх элементүүд эдийн засагт орж хилцсэн байна. Тэгэхээр энэ нөхцөл яг бид нар өөрсдөө ч гэсэн бидний хийж байгаа ажил маань энэ гурван гол хөгжлийн тулгуур, үйлдвэржих гол хөгжлийн тулгуурууд дээр үндэслэгдэн явж байгаамаа. За энийг дэлгэрэнгүйгээр та бүхэн сүүлд нь харах байхад би бодож байна. Зүгээр миний бид гол бидний акцент өнөөдөр бол энэ манлайлагчийн ур чадвар дээр ногдох учраас би яагаад энийг ярьж байгаа гэдгийг зүгээр тавчхан ганц шин дээр хийх гэсэн юм. Сая 5 сард Чилид очлоо. Тэнд өөрийнхөө эдийн засгийн хөгжлийг биднес шиг ингээд ярихаас гадна чи биднестэй төсөөд орж таавах мэдж байгаа. Тэгээ зэстээр тулгуурласан эдийн засгтай бүх орлого тэндээс голдуу ордог. Тэрний хангагуй тэрийг төрөлжүүлж чадсан. Тэгээд мэдлэг тулгуурласан эдийн засгийг байгуулж яана гэдэг ажиллаж байгаа орн байхгүй. Бид нар шиг ярьж байгаа биш. Тэгэж ярихдаа юу хийсэн гэхээр ингээд маш тодорхой ийм тоон үзүүлэлтээр одоо бидний нэг хийдэг байгаа юм хийсэн байгаа юм. Жишээлбэл энэ дээр энэ Чили дараагийн стадид Чили орон өнөөдөр ингээд 12,000 долларын нэг хүнд ногдох тодорхой төлөвлөлт орон юм. Бидний Чилээс багаараа 2 дахин баг 3 дахин багаар. Солонгос 10 жилийн өмнө юм байсан. Тэгээд энэ Чилид би яаж хүрэх вэ гэдгийг яг ингээд тодорхой тавиад, тоогийг тавиад, аль оронтой харьцуулахаа тавиад. Тэгээд энэ бүхнийг хийхэд мэдлэг тулгуурсан эдийн засгийг бий болгоно. Тэгэхээр бол бид яг ийм салбарууд дээр ажиллана. Энэ салбарыг хөгжүүлэхийн тулд нөгөө ашигт нотондоос орсон орлогоо бид яг ингэж маягаар ашиглана гэж заасан байна. Тэрний их онцгой анхаарал харсан юм бол яг дэлхийд дээр байгаа хамгийн өндөр хөгжих 12 сектыг сонгож аваад тэрэн дээр суусаар 6-7 сектор Чили орн энэ хөгжих байна гэдэг ингээд судалгаа гаргацсан байгаа. Тэгэхээр бид нар энэ нөгөө ярилцах энэ үедээ маш их нийгмийнхаа хэмжээгээр маш их ингээд билет удаан зогсоод байгаа юм байна. За ингэж гаргасны үр дүнд нөгөө Чилид одоо Чилийг хийсэн байгаа юм да дараагийн 15 жил болгон наацхан 5% хөгжих юм бол нэг хүн намд хорлогоо бид 2 дахин нэмэгдүүлнэ гэж хэлсэн байна. Тэгэхээр бидний ийм одоо 2011 онд 10 онд бид нар 10 гаруй хүрийн өсөлттэй байна. 11 онд 13 хүрнээр их том өсөлтүүд ярьж байгаа шүү. Энэ бүх өсөлтийн цаана яг юу хийх вэ гэдгийг ингэ тодорхойлж гаргасан байх юм аа гэдгийг хэлсэн. За дараагийн слайд дээр би энэс ихтэй би өнөөдөр яагаад ийм шинжилгээний мэдлийн эдийн засаг хэрэгтэй гэдгийг ярьж байгаа. За энэ бол дөнгөж сайхан гарсан ном. James Canton гэж хүний гайхамшигтай ирээдүй гэдэг ийм ном сайхан гарсан. Энэ дээр энэ хүн одоо энэ хөгжиж хүрж байгаа эдийн засгийг бол бидний мэдлэг тулгуурсан эдийн засаг биш. The innovation economy буюу шин санаачлагын эдийн засгийг ирсэн байна. Тэгээ энэ дээр хийж байгаа томьёоны хингийн мөрдлөө бид нарт ойлгомжтой гэж бодож байна. Түүний маань хүн I, нэмхэн C, нэмхэн D, тэгээ 2P гэдэг томьёо хийсэн байна. Англиар болохоор энийг innovation, capitalism, democracy энэ гурав нийлж хөгжил дэвшил инх тайныг авчирна гэсэн. За энэ хөгжлийн шин томьёог ингэж гаргаж байна. Тэгэхээр эдийн засгийн мэдлийн эдийн засгийг илүү шин санаачлагын эдийн засаг гэдэг утгаар нэрлэж хэлээ. Энэ бүхний бий болох улс төрийн үндэс нь капитализм. Яагаад гэвэл капитализм чөлөө зах зээлтэй тулгуурсан.
зөвхөн чөлөө зах зээлийн нөхцөлийн хүн чөлөө төр сэтгэдэг. Тэрийг ардчилсан эрх чөлөөгөөр хангаад өгсөн бол хүний хувь хүний бий болох баяжих нийгэмдээ хэрэгтэй юм бий болох ганц үндсэн нөхцөл бол капитализм и демокраси. Энэ дотор өрсөлдөөний үрдийг та шинийг санаачлан гэдэг бол амжилтын сууж. Зөвхөн ийм оронд хөгжил бий болно. Зөвхөн ийм газар их тайван бий болно гэж хэлж байгаа юм. Дараа нь энийг сайн 2015 оноос эхлээд 2025 он хүртэл гэж байна. Дараагийн 15 жилийн дотор Монгол бий болох шийдэл бий болох энэ 10 сарын шинийг санаачилсан юм хийсэн байна. За энэ дээр одоогоос 15 жилийн дараа би 2025-ыг бичих ёстой байсан. Одоогоос 15 жилийн дараа аргуудын хооронд юм зөөлөө гэж сар руу марс руу юм зөөлөө. Дараа нь хүний нөгөө гений тогтолцоо DNA гэдэг тийм онлайн татаж авч болно гэж хөрөнгө хэлж байгаа. Тэр програмаар тэрийг сошиал тийм юм бий болно гэж. Гуравдугаар энэ сар марс ангар гаригруу аялжууч бий болно. Одоогоос 15 жил. Бид материйг өөрчилж шинэ бүтээгдэхүүн бий болно. Энийг та бүхэн мэдж байгаа матери бол нанотехнологийн түвшинд очиж байгаа. Одоо шинэ хувцас бий болсон. Ганцхан хувцас үүсдэг. Тэр нь өөрөө тийм бүтээгдэхүүн тохиолдог. Шинэ нанотехнологийн хувцас. Дараа нь косметик. Хүний бие арсыг хөгшөрч болно. Дөрөвдүгээр нь дэлхийд 4 миллиард хүн интернетээр худалдаа хийнэ. Интернетийн худалдаа бол бизнесийн суурь. Хаа байгаа газраас ямар ч үгүйгээр ямар нэгэн цаг зай илүү хөдөлмөр зарцуулахгүйгээр юм худалдаж авч болно. Тэр өөрөө чинь хэрэгтэй газарч авчирч өгнө. Дөрөвд дараагийнх нь ус төрөгчөөр ажилтдаг тээврийн хэрэгслийг олох болно. Өнөөдөр энэ машинууд ярьж байна. Энэ үндсэндээ ус төрөгчөөр ажилладаг мотор энэ машинууд ажиллаад эхэлж байгаа. Тавдугаар нь хүний эрүүл мэндтэй холбоотой энэ бүхний кибернетикийн хүний эрүүл мэндийг энэ компьютераар дамжуулаад энэ онлайнаар дамжуулаад сайжруулах тийм холбогдох хэрэгслүүд бий болно гэж. Дараагийнх нь хүн өөрийнхөө танаа ганцаарсан компьютер хүний тарих хоёрыг адилхан memory гэдгийг адилхан зарчмаар ажилладаг. Тэгэхээр тэрийг хүн өөрөө Айсхаймерийн өвчин гэж ярьдаг тийм үү? Санааш алга. Тэрийг бий бол алга болох. Тэрийг зогсоно гэсэн үг байна шүү дээ. Тэрний оронд өөрийнхөө санах ухаанаа бид өөрсдөө даунлоод хийж авч байгаа. Тэр хамгийн сүүлийнх нь гэр роботууд бий бол. Өнөөдөр хүний хийж байгаа ажлуудыг үндсэндээ роботоор бий болж байна. Ийгээд эхэлсэн байгаа тав хүн гэж. Ийм 10 ийм гайхамшигтай шинийг санаачлах юм одоогоос 15 жилийн дотор болно гэж үзэж байна. За ийм нөхцөл дээр 15 жилийн дотор хүний байгаль өөр болчихно. Үндсэн мөн чанар. Мандалагч дандаа байх шээ. Энэ мандалагч өөрөө ер нь мандалагч хийгээ гэхдээ зэрэг хүний үзэл бодлого шийдвэрт нөлөөлж чаддаг хүний мандалагч. Энийг амьдралын бүх хэсэг альва нэгэн шийдвэр гаргах чад нөлөөлж байгаа хүмүүсийн мандалагч гэдэг. Тэр хүмүүс мэддэг заримдаа тавайдаг заримдаа тань нөлөөлдөг байдаг. Хацаа ямар хүч тэрийг нөлөөлдөг вэ гэдэг хүний ухамсарлуулан ойлгож идэвхтэй. Өнөөдөр бид энийг яаж шийдэх вэ гэдгийг ярих гэж байна. Яагаад бид байгууллагын манлайлдаг гэж ярьдаг болохоос бид байгууллагын олон нийтийн засгийн газрын танай компанийн манлайлдаг хүмүүс биш шүү дээ. Бид хүмүүсийг манлайлдаг хүмүүс. Under we live organization. We live not on organization, we live people. Энэ connection байдаг хүмүүс өөрийгөө би байгууллагын тархан гэж бодоод байдаг. Та байгууллагын хүмүүсийг өдөртөгч нь аахгүй. Тэгж хангамаар байгаа. Тэгмэгц тэр хүний үзэл бодож байгаа процесс та хоёр янзаар нөлөөлдөг. Нэг нь ухамсарын түвшин, нөгөөх нь арт ухамсарын түвшин.
ухамсарын түвшинд нөлөөлж байгаа бүх юм бол хүний интеллекттэй холбоотой. Оюун ухаантай холбоотой. Талд ухамсарт нөлөөлж байгаа чинь бол хүний зүрхтэй холбоотой. Интуицтэй, мэдрэмжтэй нөлөөлдөг. Тийм учраас та бидний мандайлагчнууд ажиллаж байгаа зүйл бол хүмүүсийн оюун ухаан, зүрх сэтгэл энэ хоёр үгээр за энийг ялгаатай. Одоо энэ бүхний тухай ярина. Дараагийн энэ хоёр слайдыг зөв yes. Нэг юм байна. Та өөрийгөө даатаж байна. Нэг мандайлагч бол. Тийм биш. Таньяар мандайлуулахыг таны хүмүүс дотроо зөвшөөрч байгаа. Яг юм. Тэр хүн тантай уулзмагц энэ хүн миний лидер гэж дотроо тань зөвшөөрсөн бол гэдэг. Тэр нь 30 секундэд явдаг. Энэ тухай яг. Мандайлал гэдэг бол таны тантай зугаалж байгаа хүмүүсээс өгж байгаа бийг итгэл таныг мандайлагч нь болооч гэсэн өгж байгаа бийг бол тэр билгийг хүн байгалаараа хүн болгон өгөөд байдаг. Тийм учраас тэгж хүлээн зөвшөөрсөн хүнийг нөгөө хүн бие хүн шиг харагдмаар байна. Бие хүн шиг болмоор байна. Англиар look alike, be alike. Хоёр бие хүн шиг харагдмаар байна. Бие хүн шиг болмоор байна. Гадна тал нь дотор тал нь. Гэж байгаа. Ийм хүлээн зөвшөөрөгдсөн мандайлагч байх хэрэгтэй. Ийм зүйл байна. Та ямар төвшинг ажил хийж байгаатай хамаагүй та хүнтэй ажиллаж байгаа учраас энийг хийх гэсэн. Гэр бүлдээ ч гэсэн энийг хийх. Дараа хүн нөлөөлөхөд зөөлөн ба хүчтэй хоёр хүч байдаг. Зөөлөн эсвэл чанга гэсэн хоёр хүчээр нөлөөлөх. Зөөлөн чанга. Зөөлөн гэдэг нь миний түрүүний ярьснаа хүний сэтгэл зүрхэнд нь хүрдэг. Хатуу нь болохоор зэрэг тархинд нь хүрдэг. Тэгэхээр хатуу нь бол их удаан биш үрдүнд. Жишээлбэл хүнийг та хүчээр 30 гаруйш нэг удаад ажиллаж байгаа. Янз бүрийн уриалгаас 10 удаа ажиллаж байгаа. Гэхдээ тэр хүний сэтгэл зүрхэнд нь хүрсэн бол тэр хүн үргэлж ажиллаа. Би ажилласнаа нөгөө бас өөрийгөө бас төвд тооцоо. Яг л тэр хүн өөрийнхөө итгэл үнэмшлэр явж. Нэг байшин бодож илээ. Нэг тийм айгаа бодоо яваад нөгөө тийм явахгүйсэн. Ингээд хүн анзаараад байсан. Та намайг ажлын юм цаг бүртгэл хийх стаж байдаг шүү. Хаана ямар бүтээмж явж байна. Тэгээд ийм ажлын бүртгэл хийгээ байжсэн чинь нэг тал нь хордоо яваад нөгөө талд нь яваад. Тэгээ юу болоод байгаа очиод асуусан чинь нэг талаас нь байж байгаа ажилчдаас та юу хийж байгаа гэсэн юу харахгүй. Энэ хаалт таасаад өгөөд амьдрахын төлөө арайч юу явж ирээ. Юу гэж юм асуугаад. Ойгоо хүнээс үдэрээ гэж хэлж байгаа. Нөгөө талд нь очиод за та юу гэж хэлсэн харахгүй байна уу? Би апортыг барьж миний өөр хүүхэд харна шүү. Би нэг чинь барьсан миний хүүхэд харна да гэж хэлсэн шүү. За дараагийн үсэн чинь дагаад бас тэгж хийж байгаа гэж байна. Тэгсэн чинь нөгөө лидер нь тэрийг яаж хандснаас тэр хоёр. Хараа лидерийн зөрөө гэдэг мандайлагчийн зөрөө гэдэг. Ер нь бол хүн байна гэж байна. Бид нар ямар ч мундаг мамаг шаад юм хийгээд яг хүн чанараараа бид нар яадаг гэж шийдвэрийг эмоцийн түвшинд харчдаг. Тэгээд дараа нь яг бодиттой ярихдаа түүнийгээ зөвхөн зөвтгдөг. Би нүдээ юм хийх үү гэдэг шууд шийдсэн байдаг дотроо. Ганцхан тэр шийдсэн гэдгээ дараа би ийм учраас өөр юм блогыг корыг аваад явж. Энэ хүний өөрийнхөө натур. Яагаад гэвэл бид нар энэ хийсэн, ярьсан, боловсрсон эзнээс гадна асар том мэдрэгч антин байгаа. Тэрийг өшөө хүн төлөвтөн бүр нэгээчгүй. Та нар анзаарсан зарим газар аюул сайхан мэдрэмж үү. Бүр ингэ сайхан амраа. Зарим газар яа. Мэдхгүй үртэй юм байна. Энийг хэлээд байгаа. Энэ мэдрэмжийг бид 6 дахь талбай, янз бүрийн талбай гэдэг энэ дээр энэ үзэл бодол дээр ажилладаг хүмүүс юм гэдэг тийм. За дараагийн слайд дээр би
Хүмүүс угаасаа ялгаатай байдаг гэсэн. Түрүүний хэлж бүх хүмүүс ялгаагүйгээр ямар ч шийдвэр гаргах вэ. Угаасаа хүний хараад ийм хүнтэй цуг ажиллаж хүн хайртай бүгд шийдсэн. Ганцхан зэрэг шийдвэрээ маань өөрийнхөө асуудал логикоор батлах гэж оролдож байгаа зарим батлагдахгүй өөрөө жоох ингээд анзаарах үүрэж байна. Хүн байглаас хойш хоёр янз. Одоо хүмүүсийг байглаас нь хоёр янз юм ангилж байна. Нэг нь одоо англиар энэ үгийг энэ дээр англиар монголоор биччихээ дараа та бүхэн бас өөрсдөө энэ орчуулж англи цаг зав гаргаад сайн бодож орчуулж үзээрэй. Монгол хэл сайн мэддэг хүмүүс өшөө гоё орчуулна гэж би бодож байгаа. Хүмүүсийн дотор зөв сэтгэл буюу virtue гэдэг. Авьяасаа. Энийг өөрөө юу гэж бодохоор зам төлөв буюу чадвараар гэж хэлж байна. Virtue гэдэг шиг бас зам төлөвтэй холбоо. Авьяасын чадвартай холбоотой гэж ярьж байна. Тэгээд шилээ феноменальны нэг сони юм таах. Тэгээд ердөөсөө их айгүй олон номууд уншаад харьцуулаад яваад байдаг гэсэн чинь ингэсэн байна. Харвардын сургуулийн бүх Америкт яадаг тэвүүд хүмүүсээ салбараар ингэ судалгаа хийгээд яваад байсан чинь манлайлагчийн тухай судалаад яваад байсан чинь хүмүүс та хинбэ буюу таны зан төлөв гэдэг 90% чухал. Таны юу чаддаг гэдэг нь 10% чухал. Alors манлайлагчийн таны танд байгаа бүх юм 90% фактор юм живнээ үзэх юм бол таны зан төлөв 10% чадвар. За энэ юу юм бэ гэдэг дээр ахаа судалгаа хийсэн ба. Энэ аюул сонир судалгаа. Энэ чинь яг юм яагаад энэ барууныхан хүчтэй байдаг вэ? Аюул олон хүмүүс судалгаа хийж байгаа нэгэн зүйл хийдэг байна. Бид нэг хүнтэй уулзчаад тийм байх гэдэг яриад биш л одоо байдаг чинь. За тэгээд энэ үдсэн чинь за тэр зан төлөв гэдэг дотор юу юм бэ гэсэн чинь аюул сонир юм гарсан. Бүх хүмүүсийн 80% дотор ингээд нэгдүгээр тэр хоёрдугаар үгийг хэлээдсэн ингээд жагсаасаар болоод 10хан тодорхойлсон дээр ирсэн. Тэгээд бүх төлөв бид юу хийсэн те 90% зан төлөвтэй холбоотой 10% чадвартай холбоотой. За тэр зан төлөвтэй холбоотой 10 юм яг чухлаар нь жагсаачаад байгаа юм. За би нэг бүгдээр ингэ ярихгүй хоёрын яар. Гэхдээ би дээрээс нь ихэд уншаад байна. Та нар англиар хардаг эндээс монголоор хардаг юм яагаад. 10 чухал зан төлөв байгаагаас нэгдүгээр арсаар целостность гэдэг. Монгол бүхэл гэж. Integrity гэдэг. Энэ үг гэдэг бүхэл юм байна гэдэг чинь ам ажлын мэдэл. Яг тэр хүн өөрөө яг ярьснараа байна уу юу гэдэг integrity гэдэг нэгдүгээр тавьсан. Хоёрдугаар энийг сонир. Өгөөмөр сэтгэл generosity. Энэ хүн төрөлхтний гайхамшигтай нэг юм байдаг юм. Хүн угаасаа байгалаараа хүн өгөж байх гэсэн. Өгөөд авдаг, аваад өгдөг биш. Гуравдах нь найрсаг байна, өхөрсөг байна. Дөрөвдөх нь талархаж байна. Бид монголчууд талархсан юм хэлдэггүй. Их баярлалаа гэж хэлдэггүй. Тэрээс айхын нэг хараад байхад баярлалаа гэх юмтай өгöd. Үнэхээр хүн хэрэгтэй өөрт нь өгсөн хүмүүс баярлалаа хэлэхгүй. Англи хэлсэн. Дараагийнх нь хандах. Энэ нэмэг хасдаг юм байна. Юунд яаж хандж байгаагаар нь чухлаа гэж хэлсэн. За дараагийнх нь чухал. Шаргуу байна. Perseverance гэдэг нь орсоор настойчивость гэдэг юм уу. Дараагийнх нь passion. За энэ үгийг монголоор сайн орчуулад ирсэн бүгд өөрөө ихээхэн юм хийндэ. Америкт ажилд орох ийм асуулт байдаг шүү дээ. Интервьюд what is your passion гэж асууж. Чи юуны төлөө сэтгэлээс өгсөж юм бэ? Юуны төлөө чи юугэж хөлбөцөхгүй юм бэ? Таны тэр чинь юу юм бэ гэдгийг аваад таны ажиллагчдын тэр passion гэдэг асуулт. Дараагийнх нь motivation буюу одоо
энэ дээр юу гэж яг мотивашн мотивац гэдэг бол хүнийг урамшуулах гэсэн юм байна. Мотивац. Дараа нь өөрийгөө зориулах dedication. Дараа нь төгс байх. Эцсийнх нь эерэг байх, оптимист байх. Ийм 10 шин чанарыг хүмүүс 21-р зууны ихээр удирдагч байх ёстой гэж үзсэн байна шүү. Alors, энэ дээр айгүй том статистикийн ажил хийгээд ийм дараалал гаргасан. За энэс хоёр юм яа. Нэгдүгээр integrity буюу бүхэл байх гэдэг чанарын тухай. Яагаад гэвэл бүхэл байх гэдэг ойлголтын цаана итгэл байдаг. Нэг юм яриад өөр юм хийдэг хүн итгэдэг бай. Тэгэхээр тэр бүх юм тогтдог. Та нар анзаарсан уу? Энэ өөр монголчууд монгол хэлийг их сайн хэлдэг. Credit card гэдэг үг дээр тэр credit card гэдэг нь тийм үү? Хаяр ангид үг гэдэг. Өөр монголчууд итгэлийн бичиг юм. Итгэлийн карт тийм үг хэрэгж. Яг кредит хийж өгнө гэдэг итгэлийн асуудал байна. Тэр чинь өөрөө асар том үнд зүйл. Танд итгэхгүй үгүй. Кредит картад итгэхэд маа тань мөнгө авч тэргээр зарим хүмүүс 10 сая хүртэл баяныг үрээгээд өгч байгаа шүү. Тийм байгаа шүү. Банкны лансан дээр кредит итгэсэн гэж бичдэг байна. Манай арчуулан дураа яваад байгаа. Окей. Дараа нь явж яг та хинбэ гэдэг хамгийн чухал. Та хинбэ гэдгийг илэрхийлдэг юм бол энэ бүхэл санаж байна. Ярьсан ам ажлын чинь нэгдэл. Энийг бид буцтаа харах юм байна. Тэгэж байна. Царайх ухтаад цааваа гэж байна. Ээж хийж. За, намаа байхгүй гэж. Гадаад нөгөө өөр соёлын байгаад ирсэн хүмүүс царайг удагаад өөрөө бодлоо хийж байгаа хүмүүс. Бодлоо хийж өөрөө тань байж дээ. Асууж юм. Авшиг юм байна. Яг нэг хүн уцаар ярьж байгаа миний хажууд байж байгаа. Би одоо очиж чинь автобусанд явж ирж байгаа юм. Миний хажууд зүгээр сууж байгаа юм. Харж байна уу? Эч жоохон ч гэсэн ам ажил хийж хоёр байгаа. Яагаад тоон жилээр Европын хүмүүстэй хараад байгаа юм бэ? Тийм үү гэдэг асууад ингэж хаад шүү дээ. Хамгийн сүүлийн үеийг хийж удаж цагаарстай хүмүүс их амар удаах юм бас тийм. Удаж би нас болтон тариулахгүй гэж боддог. Манайх бүр гайж байгаа хүмүүс. Ойлгож байна уу? Энэ ялгаанууд юм. Та нар интегральны тоо гэж үзсэн тийм математик. Тэр интегральны тоо integer гэдэг чинь бүхэл тоонуудыг хэлээд байгаа. Тэнцээр 1, 3, 5 гэдэг өөрөөсөө өөр тоон хуваагддаг түүний тоонууд байна да. Тэр юм үү дээ? Просто. Просто. За окей, натурал. Өөрөөсөө тоон хуваагддаг тоо шиг байл та. Ойлгож байна уу? Өөр таны хүн хуваах юм байх. Эсвэл таны нэгээр хоо эсвэл өөрөөр ч юм уу. Full stop. That's integer гэдэг аахгүй. Яг үгүй хуваачаад энэ хавд хийж болохгүй тийм үү? Юуны хагсын үнийг хийчихээ энэ бүгдээр үний юм аа гэдэг нь бүрээ гэж болохгүй шээ. Тийм үү? Тэгвэл энэ дээр. За хэрвээ та аль нэг газар энэ чинь индикатор чинь хагацсан байна гэвэл энэ дээр ажиллах. Амьдрал дээр дандаа хахардаг. Яг л бүхэн багш хүмүүс зөв мэдэн шээ. Энэ өөр амьдралын процесс энэ дээр та өөрийгөө өөрчлөж явах гэсэн. Ялангуяа бага насны хүүхдүүд таны хүүхдүүд чинь энэ дээр юм гараад амгааж зөөд тэр дээр ажиллах юм шиг. Энийг бид хоёр хүн дээр хийж бол нийгмийн хэмжээнд хийж байна. Жишээлбэл 15 жилийн өмнө Миннесотад нэг хүн нурсан. Таагүй хэмжээ байна. Нэг хүн нурсан. Эдгээр машинууд хүмүүснээс харсан. Тэрмэгц өөрөнд энэ айгүй чухал зүйл байдаг юм. Тэгвэл Америкийн цус яасан гэхээр
энэ хаана хийсэн металл, хизээ хийсэн металл гэж болсон. Тэгсэн чинь тэр нь тэрнээсээ цаана дахиад 70 жилийн өмнө хийсэн Пенсильваниад хийсэн металл байсан. Тэр металлын мөгжлийнх нь бүтээгдэхүүн хаашаа явсан бэ гэдгийг гаргасан. Тэгээд үзсэн чинь зөндөө олон гүүр том юмнууд одоо хүртэл байгаа юм байна гэж тогтооцсон. Тэгээд очиод тэрэн дээрээ шаварт хийсэн. Тэгсэн чинь тэр нөгөө бүтцийнх нь өөрчлөлт юу брак байгаа, дефект байгаа тэр тодорхой жилийн дараа нурсан юм байна. Тэгээд босод бүх гүүрээ нурхаас өмнө салцсан хүмүүс нь мэдээж. Өөр чинь хэсгээр зочд юм биш. Си. Яг тэр үе шиг өнөөдөр шивэдээ энэ жоо би сайхан аялагчд гэдэг үг бичсэн. Хууль сархи тогтоогчд нь өөрсдөө зөрчил болохгүй гэдгийг би мэдж байгаа да зайсаг нүүлэхгүй гэдэг. Гэхдээ энэ зарчмын хувьд ингэж болохгүй маа гэдгийг тавьж байгаа байхгүй одоо. Ягаад гэвэл энэ дараагийн улс төрчид ингэхгүй маа гэдгийг мэдж явах хэрэгтэй. That's crack. Яг тэр үе шиг амьдрал хүн болгон тийм юм байна. Лидерийн баяны өөрөө аюулсаар бодох хэрэгтэй. Та дараагийн стадид дээр би хоёр юм хийсэн тийм. Нэг нь бүхэл байдлаас хоёр юм хандах хандлага. За энэ дээр нэгдүгээр дандаа эерэг байх хэрэгтэй. Хоёрдугаар тэрдээ хандлагыг л тазгуун хянаж авдаг. Виктор Франкл гэдэг талбартай сэтгэл зүйч байдаг. Австри, Наци, Германы, Германы концлагерт байсан. Профессор, эрдэмтэн. Тэгээд банкн багш ганцхан юм дээр ном байдаг шүү дээ. Тэр номон дээр ийм байгаа. Хоёр талаар бүх юмыг би өөрөө хянж чадахгүй байсан. Ямар ч момент буудаад энэ еврей тэмдэгтэй байлаа. Буудаад секундын дараа бүх байгаад авч хайх юм. Хүнийхэн хувьд хинч биш болгож байсан. Бүх юмыг би хянж чадахгүйсэн ганцхан юм хянж байсан. Би энэ бүхэнд яаж хандах вэ гэдгээр би бүрэн тэмдэглэсэн гэж хэлсэн. И амьдрал дээр бүх юм тийм. Ямар ч тохиолдолд та тэрийг яаж хандах вэ гэдгийг та хянж. Энэ юу энэ бүх юм байна. Энэс чи хамаарал бүх юм болно шүү. Яг танаас хамаарах айгүй юм байна. Яг тухайн моментд та хэн буруутай вэ гэдгийг олохоос өмнө яах вэ гэдгийг түрүү шийдэх хэрэгтэй юм. Дараа нь хэн буруутай вэ гэдгийг олохдоо яавал хайжмыг давтуулахгүй байх гэдгээс мандат иш хандах болохоос биш. Зорилго нь буруутай хүний бодол болгочих биш шүү дээ. Би та муу болж яг хүн бодоод байдаг. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчид өөрсөлдсөн хүмүүсийн тухай бас судалгаа хийгээсэн. Тэгсэн чинь хэлсэн үүд нь дандаа оптимист байсан хүмүүс нь ялаа байсан байгаа юм байна. Тийм ээ, энэ асуудал хэцүү. Ийм байгаа, өдөр ийм болохгүй байгаа. Гэхдээ би энийг ингэж бодож байна. Би энд итгэж байна. Ойлгож байна. Энэ мандат чинь асар том чадвар. Оптимист байх, эерэг байх. Яг л тасгэр байсан ч гэсэн яагаад өөрчлөлт болцоо. Юу бодгороо болцсон тийм. Дараагийн алах нь юу вэ гэж. Ангочд ийм зүйл байдаг шүү дээ. Бидний гарт юм авч. Лайн англиар тийм муу юм болох юм. Вибат лайн. Ямаатаа очоо яг шүүсийн шахал үүдэж. Окей. Ийм зүйл байдаг байх. Тийм учраас юунд эерэг хандах гэдэг бол түрүүний зам төлөвийн 10 зүйлийн 2 дахь зүйлс бий болж байна. За чадварын тухай 6 зүйл байдаг гэж хэлсэн. Тэгсэн чинь үнэхээр энэ бүх мандатыг хүмүүсээс судалгаа хийгээд 6 төрлийн чадварыг хэлсэн байна. Хамгийн гол. За энэ нэгдүгээр лидер хайрч. Communication буюу хүнтэй харилцаа. Яг тодорхой тухайн моментд болж байгаа харилцаа гэж. Хоёр дахь нь хилцээр юм хилцэж. Гурав дахь нь сүлжээ үүсгэх, networking гэдэг чинь асар том капитал да. Жишээлбэл Монголдо байх гадаад нөгөө нэг очоод амьдрах хоёрын хооронд зарчмын зөрөө юу дээр гарах юм гэж network гэдэг. Энэ чинь өөрийн орон болохоор хаашаач харсан өөрсдийн холбоотой бүх төвшөндөө ямар нэг тэнд очоод хийж байхгүй зүйлэр чи дөө ихний хэлж. Сколонс машин чинь байгаа.
Манайхан коллежид очичоод манайхан комшон болсон. Тэгээд шүүнгээ гаргасан чинь яасан гэсэн майхан атарг явуулж. Гуяа шин сургуулиас гараад минимум машин зогсож илийн паркинг дээр ганцаараа ажилласан шүү дээ. Ажин нүгий холбоотойгоо юм. Networking. Дараагийнх нь аюул чухал. Өөрөө өөрийгөө чадвар. Self management. Энэ аюул чухал зүйл. Тавхан хүмүүстэй харилцах. Энэ communication, relationship гэж нэг тогтоосон харилцаа гэж байна. Энэ зургаатхан мэдлэг. Аюул гайхамшигтай. Мэдлэг зургаатхан гэж байна. Хажууд хүмүүсийн ерөнхий факторыг. Энэ учраас их мэднэ гэдэг бол заавал хамгийн сайн гэсэн юм юусэн биш. Их мэдэх бол юудээс сайн болох вэ? Ер нь мэдлэгийг цаг шиг хэрэглэх мэднэ тий тав. Та нар ингэ яваад байгаа хүний харсан уу? Тэгвэл мэдлэг цаг хоёрыг хэрэгтэй үгүй яг зах юм уу гэдэг. За ийм 6 чанараас хоёрын тусгай хэлмээр байна. Ганцхан тусгай хэлмээр байна. За хоёрыг хэлье. Communication. Энэ дээр нэг чухал юм. Энийг Монголд одоо зарим газар би олон газар яг түрүүш ярьдаг хүмүүстэй олон хүмүүстэй уулздаг. Энэ дээр нэг юм анзаарч. Хүмүүс яаж харилцдаг юм бэ гэж хоёр. Та альва нэгэнтэй харилцах нэгэд уншдаг. Бичдэг. Ярьдаг. Сонсдог. Тэгээд ийм дөрвөн маягаар харилцаж байгаа. Яг энэ дотор та электронын янз бүрийн үйлдэл шүүмс янз бүрийн хэрэгж байгаа ийм дөрвөн юм байдаг. Уншдаг, ярьдаг, бичдэг сонсдог. Ерөнхий боловсролын системийн бүх амьдралын туршид эхний 3 дээр нь хичээл зардаг. Унших, бичиг, ярих. Ярих бүр ингээд хүн сургалт мөрөд тэгээд тусгай тостмастерын зүгээр тусгай сургалт байж. Одоо 3 нийлтэх юм гэж ярих шүү дээ тийм. Энэ болгоно боловсрол болдог. Ганцхан юмар боловсрол болдог. Сонсох. Энийг та өөр болдог. Та нар анзаарсан хүмүүс хүнтэй ярихын тулд эхлээд хүнийг сонсох хэрэгтэй байна. Тэгээд тэр юу ярих хэрэгтэй гэж сонсох. Хүмүүс хэдийд нэг ярьж байгаа таныг ярьж байгаа нөгөө хүн өөрийнхөө юу ярих бэлдээд байгаа юм бол сонсохгүй байгаа. Аасаа яг энэ хоёр таныг нэг хэлж байгаа сонсох. Инээс болоод харилцааны үр дүн гарч ирдэг. Тийм учраас чивэл конфликтний нөхцөл ийм байдаг. Хамгийн шалгасаа айгүй конфликттэй хүнтэй уулздаг юм гэдэг. Та бүхэн энэ асуудалтай зөрүүтэй байна. Ямар ч зүйл яаж. Таны байр суурийг би ийм гэж ойлгосон. Миний их юм байна. Та бүхэн энэ дээр тохирохгүй байна. Тэгвэл яагаад гэж одоо ярьчих юм. Тэрний development бий болгох тулд өөрөө тэр өдөртөгч өөрөө яг англиар юм уу юм да walk your talk ярьж байгаа юм хийсэн ба. Та өөрөө байгаагаараа нэвтрүүлэх бий болгож компани соёлыг. Хоёрдугаар яг энэ чиглэлээр тусгай сургалтууд явуулах хэрэгтэй. Гуравдугаар энийг маш тайхан шинэ эхлэл байна гэж Монголд үзэж байгаа. Компаниуд жилд нэг юм уу хоёр удаа за стратегийн уулзалт гэж ярьдаг. Хийж. Тэр нь айгүй зөв байгаа байхгүй. Ялангуяа тэр нь тийм неформальны хотоос гараад өөр утас шүмсээс хол газар суугаад хүмүүс үе бид нар ийм байна. Хаашаа явж байгааг ингэж ярина гэдэг бол энэс асар том хамт олныг бий болгосон. Тэгээ тэрэн дээрээ тодорхой хүмүүсийг өөрсөн арга хэмжээ. Америкт дандаа хийдэг. General Electric гэж компани бол энэ өөр айгүй алдартай. Та нар Jack Welch гэж хүний бичсэн сэтгэлийн гүнээс гэдэг ном байна. Монголд орчуулсан гэж би сонссон. From the God гэсэн байна. General Electric Company. Та нар мэдгүй General Electric Company. Dow Jones Industrial Index гэж байдаг тийм ээ. Тэрэнд хамгийн анхнаас нь 28 компани оруулсан. Тэрнээс нь ахуулаад байгаад хэдхэн компани нэг General Electric, Coca-Cola, General Electric нэг онцгой. Энэ гэрлийг анхын бий болгосон билээ. Edison өөрөө байгуулсан компани. Өөрийнхөө нэг шинийг санаачлаа тэрүүгээрээ компани байгуулаад тэрүүгээрээ ажилтнанд хүрсэн цөөхөн гайхамшигтай хүмүүсийн нэг нь Edison, Thomas Edison. Тэдний General Electric-ийн зарчим. Нэгдүгээр
Нэгдүгээр зөвхөн нэгдүгээр эхлээд зөв хүмүүс гэж байна. Яг зөв хүмүүс зөв юм гэдэг. Тийм учраас хүмүүсийг сургах, ялангуяа удирдлагуудынхаа дараагийн хүнийг бэлдэх талаар General Electric супер энийг бүр тусдан судлаарай. Залгамжлуулах. Энэ амар том характер. Гэх мэтээр задлсан ийм сургалтууд үргэлж явагддаг. Энэ бизнес апдейт гэдэг энэ хийж байгаа арга хэмжээ бол улс орны хэмжээнд нэг ийм жилийн хэмжээнд нэг хуудсан дээр let's get on the same page гэж үг байдаг да. Ном уншиж байхдаа бид нар юм ярих юм бол нэг хуудсан дээр очих хэрэгтэй шүү дээ. Яг энийг хийх гэж байна гэж би оролдож юм.